байдаг болох гэж байна. 2010-аас хойш ерхий боловсролын сургуулиуд ачааллаа дийлэх болж 3 ээлжээр хичээллэх болсон юм. За ямар учраас инх болсон тухай мэдээллийг та бүхэн дэлгэснээс илүү тодорхой тайлбарлаж хүрэх гэж байна. 2012 оны байдлаар хэд нийслэлийн 25 сургуулийн 131 бүлэг 3 ээлжээр хичээлж байсан гэсэн мэдээлэл байгаа. Үүнээс үүдэд зарим гэр хорооллын хүүхдүүд гэр болон сургуулийнхаа хооронд 3-аас 6 км замыг туулдаг байгаа. За энэ алхаж явах хугацаанд ямар нэгэн одоо эрсдэл өртөж байна гэсэн мэдээлэл байгаа юм. За тэгвэл өнөөдрийн байдлаар 4 сургууль 3 ээлжээр хичээлж байна гэсэн мэдээлэл байна. За харин ирэх хичээлийн жилээс буюу 2016-аас 2017 оны хичээлийн жилд 3 ээлжээр ямар ч сургууль хичээлэхгүй зөвхөн 2 ээлжээр хичээлнэ гэдгийг албаны хүмүүсийн зүгээс мэдэгдэж байна. Улаанбаатар хотын сургуулиудын ачаалал нэмэгдэх болсон нь хэд хэдэн шалтгаантай. Үүний нэн тэргүүнд 1-р ангид элсэн суралцж буй 6 наснуудын тоо эрс нэмэгдсэн. Нийслэлийг зорин ирж байгаа эхнүүдлийг дагаад жилдээ 5,000 орчим хүүхэд шилжин ирж суралцдаг шалтгаанууд бичигдэж байгаа маа. 2011-аас 2012 оны хичээлийн жилд нийслэлд 26,870 хүүхэд 1-р ангид элсэн орч байсан бол 2014-аас 2015 оны хичээлийн жилд даруй 1.5 дахин нэмэгдсэн байгаа. За гэхдээ өнгөрсөн жилүүдэд 3 ээлжээр хичээлдэг сургуулийн тоо нэмэгдээгүй. Учир нь за зөвхөн 2015 онд нийслэлийн хэмжээнд 5 сургууль шинээр ашиглалтанд орсон бол энэ он гарсаар 2 сургууль шинээр ашиглалтанд орсонтой холбоотой юм а. За энэ мэтчлэн улсын хэмжээнд ч ерхий боловсролын сургуулийн тоо өссөн байгаа юм а. 79 сургууль, 39 одоо дотор байр, 30 гаруй спорт зал барьж одоо ашиглалтанд орууллаа. Энэ жилийн тухайд ч гэсэн 100 гаруй барилгын ажил одоо эд ажилдаа ороод явж байгаагаараа явж байна. Одоо цаана 4 сургууль үлдэж байгаа. 14-р сургууль 38-73, Ханул дөргийн 32-р 4 сургууль байгаа. Энэ 4 сургуулийн ажил бол буулгалт бол хийгдээд зарим нь бол дууссан хэл богдод явж байна. Одоо энэ хавартаа буюу одоо энэ хичээлийн жил эхлэхээс өмнө концессийн гэрээгээр дээрх 4 сургуулийн барилгын ажил бол эхэлнэ. Зөвхөн сургууль гэлтгүй төрөлт сүүлийн жилдүүдэд эрс нэмэгдэх болсноор цэцэрлэгийн хүрэлцээний асуудал ч хөндөгдөж эхэлсэн. Тэгвэл өнгөрсөн хугацаанд улсын хэмжээнд 127 цэцэрлэг ашиглалтанд оржээ. Монгол улсын хэмжээнд цэцэрлэгийн насны хүүхдүүдийн хамгийн сургалт бол 90 гаруй хувьтай хэрэгжиж байна. Эндээс бол одоо 84% нь бол яг өдөр тутмын цэцэрлэгт явж байна. Харин өнөөдрийн байдлаар нийслэлийн 14-р сургуулийн сурагчид 3 сургуульд хуваагдсан суралцаж байгаа. Тэгвэл энэ онд хуучин барилгыг нь нурааж, барилгынхаа суурийг зутгаад 2017 оны эхний улиралд ашиглалтанд оруулахар төлөвлөжээ. Үүн дээр нэмэгдээд дахин 2 сургуулийн барилга энэ ондоо багтаад ашиглалтанд орно. Ингэснээр нийслэлийн хэмжээнд 3 ээлжээр хичээллэх сургуульгүй болно гэж мэрэгжилтнүүд үзэж байна.